Хөтөлбөрөө бид хөдөө аж ахуйн булангаар үргэлжлүүлж байна. Монгол малын гүзээ, сархинэг, шүрэмсийг ашиглаад төрөл бүрийн бүтээгдэхүүн за бүр хувцас хүртэл үйлдвэрлэх боломж байна. Энэ талын судалгааг эрдэмтэд бэлэн болгосон ч үйлдвэр барьж чадалгүй олон жилийн үдэж байгаа юм. Манай улс жилд дунджаар нядлагаанаас гарсан 100,000 гарчим тонн дайвар бүтээгдэхүүнийг шууд булж устгаж байгаа юм. Хэрвээ малын гаралтай төв хийдээ бүтээгдэхүүн болгож чадах юм бол импортын хараат байдлаас салж хэрэгцээгээ дотоодоос хангах бүрэн боломжтой юм. Энэ талаар тодруулахар манай сэтгүүлч Ган Зэрэг хөдөө аж ахуйн болонд ажиллаж байна. За өрөөм дэрэг Ган Зэрэг. Өрөөмд. За тэгэхээр малын гаралтай ямар ямар түүхий дээр бид өөрсдийнхөө нөхцөл тааруулаад бүтээгдэхүүн үйлдвэрлэх юм боломж нөхцөл байна. Тэгэхээр манай малчид ярьдаг да. Тэгэхээр малаа сайхан байхгүй амьсгалаас бусдыг нашгилж болно гэж. Яг үүнийг баталсан маш олон судалгааны үр дүн билээхэн байна. Бид энэ удаад шинжлэх ухааны технологийн их сургуулийн багш төгс докторийн зарим судалгааны үр дүнгээс танилцуулахар авч ирлээ. Тэгэхээр түүний тухайд 2016 онд за малын шүрмснөөс мэс заслын утас гаргаж авах технологиг нэвтрүүлсэн энэ судалгааны үр дүнгээрээ 2016 онд за дэлхийн оюуны өмчийн шилдэг бүтээлийн шагналыг хүртэж байсан. Тэгэхээр яг одоо миний гарт үхрийн шүрмс байна. За энэ шүрмснөөс ийм хэмжээтэй нарийн утсыг гаргаж авсан байна. Тэгэхээр зах зээлийн судалгааг одоо авч үзье. Манай улс жилд дунджаар 10 сая мал нядлдаг. За үүнээс 300 мянган орчим үхэр нядлдаг. За нядлагаанд ордог нийт үхрийн 10% за шүрэмсийг нь авч ашиглалаа гэж тооцоход жилд 3.6 тэрбум төгрөгийн орлого олох боломж байна. Ингээд шинжлэх ухааны технологийн их сургуулийн багш доктор Төгсөн Яраанд анхаарлаа хандуулъя. Одоо олсон утаснаас 3.2 дахин бат бөхийн үзүүлэлттэй гэх юм. Яг нэг 1000 утасны дайны бат бөхийн үзүүлэлт. Өөрөөр хэлбэл энийг юу ч өөр юм орлого тийм юу гоо хамгийн гол нь өөрөө органик гэдэг утгаараа онцлогтой. Тэгээ Монгол бол мэс заслын зориултаа оцсоо 100 гаднаас авдаг. Мэс заслын зориултаа шимэгддэг буюу хайлдаг гэж ярь. Тэгэхээр тэр утсыг гаргаж авах боломж байна гэж ингэж үздсэн. Шүрэмснээс мэс заслын зориултаа утас гаргалаа гэнгүүтэл одоо тийм Сүмитэма корпорацс гэж нэг одоо Хятадас ч гэсэн тэгж нэг одоо Европоос ч гэсэн хамтарч ажиллая гэсэн саналуудыг тавьжсэн баг. Судалгааны ажлыг сайн дэмжиж өгөхгүй бол гадныхан ч манайхаас суулгах гэдэг. Тэгээ судлаачтай нэгтгэж, судлаачдынхаа үгийг сонсооч, бас нэвтрүүлэх тал дээр ингээд анхаарал дэмжлэг тавиач л гэж өгсөн байна. Тэгэхээр маш сонирхолтой нэгэн жишээг та бүхэнд сая үзүүллээ. Зөвхөнс гадна малын өнхөлцөх, өрц, гүзээ, сархингийг ашиглаад импортыг орлох бүтээгдэхүүн хийх боломж байгаа юм байна. За малын гаралтай түүхийд ашиглаад за зарим төрлийн хувцаач гэсэн үйлдвэрлэх боломжтой юм шиг үүдийг судлаачид онцолж байна. Тухайлх юм бол малын гүзээг ашиглаж бүтээгдэхүүн хийх үйлдвэрийг Монголд барихад ердөө 120 орчим сая төгрөгөл шаардлагатай гэсэн тооцоо гаргасан юм байна. Тэгэхээр малын түүхээ дээр 200 гаруй төрлийн бүтээгдэхүүн хийх боломжтой байдаг юм байна. Жишээлх юм бол энд занга байна. Энэ зангаг үхрийн гүзээний хар хулцаар хийсэн юм байна. Тэгээд материал бол юу гэж нэрлсэн бөхөр гүзээ савх гэж нэрлсэн. Энэ материал бол дэлхийн одоо бүр хааж байхгүй. Өнгө маш сайхан авдаг учраас энийг бол яадаг вөхөр ямар л бол ямар жижиг эдл хийх боломжтой байдаг. Тэгээд эрэлт бол гадаа зах зээл, дотоод зах зээл эрэлт бол хангалттай их байгаа. Тэгээд ингээд гадааш нь гарахд бэлэн болох тэр үйлдвэрийн ерөөсө хөрөнгө оруулалтыг үсрэл 130 сая шүү дээ. Тэгэхэд нэг удаагийн хог хаягдлыг зайлуулахын төлөө 35 сая, жилдээ 2 удаагийн 70 сая нэг аймаг гаргаж байгаа байхгүй юу? Тэгэхээр өнгөрсөн хугацаанд манай улс эрдэмтдийн 450 гаруй судалгааг санхүүжүүлэхэд нийтдээ 1.80 орчим төгрөгийг зарцуулсан байна. За жилд дунджаар шинжлэх ухааны технологийн сангаар дамжуулж 7-8 тэрбум төгрөгийн санхүүжилт толгож байна. Гисэн хэдийч за нийт судалгааны 80-90% нь эргэлтэнд орч чадахгүй байгаа юм а. Тийм учраас нэгэнт бэлээхэн болчихсон судалгааны үр дүнг үйлдвэрлэлд нэвтрүүлэхэд дорвитой анхаарах шаардлагатай гэдгийг холбогдох байгууллагын онцолж байна. Манай эрдэмтдийн ярьдаг нь үхлийн хөндөй гэж ярьдаг. Энэ үхлийн хөндөйгөөс бид нэр гараад энэ судалгааг болов тийм ээ хэрэглээний судалгаа за одоо тэгээ тодорхой судалгаа хөгжүүлэлт тэгээ чаашаа инновацийн бүтээгдэхүүн болох энэ бүтэн циклээр нь дэмжиж ижил бид нар судалгааг одоо жинхэнэ бодиттой чанартай судалгаа болно гэж дүгнэн шүү дээ. Бид нар зөвхөн нэг судалгааныхын төвшөнд ингээд санхүүжүүлэлт хайчдаг. Тэр нь бол нөгөө судалгаа хөгжүүлэлтийнхээ шатыг дамжиж чаддгүй нөгөө инновац болж чаддгүй жинхэнэ мэдлэг болж чаддгүй шинжлэх ухааны технологи инновац зарцуулж байгаа Монгол дотоодын нийт бүтээгдэхүүний 0.16% байгаа. За энэ бол маш хангалтгүй тоо. Олон улсын дундаж бол GDP-ийнхаа 2% зарцуулж байгаа шүү дээ.
2020 оны байдлаар манай улсын дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 37.5 их найт төгрөг байна. Зөвхөнс хөдөө аж ахуйн салбар 12.5%-ийг дангаараа бүрдүүлж байна. Хэр бүдүүхэн бэлээхэн болсон судалгааны үр дүнгээ ашиглаад бүрэн дүүрэн эргэлтэнд оруулж чадах юм бол хөдөө аж ахуйн салбраас орж ирдэх орлогоо дор хаяж 2.5 дахин өсөх боломжтой гэсэн тооцоолыг судлаачид гаргасан байна. За баярлалаа. Ганц зөргөө.